Улсын хурлын дэд дарга ирэх юм гээ шүү дээ. Та нарын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл бол хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2018 оны 1 сарын 12-ны өдрийн нэгдсэн хурлаар хэлэлцэж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нэгэн бодлого улсрал соёлын шинжилгээ ухааны байнгын оронд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2018 оны 1-р сарын 16-ны өдрийн хурлаараа дээрхтлүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийвээ. Хуралдаанаар төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Саран Гэрэл төслийн 8.1-2 дахь заалтыг Улсын хурлын гишүүн Баатар Бүлэг төслийн 9.1-1 дахь заалт зохицуулах алба эрүүл мэндийн яамны чиг үүргийг гүйцэтгэхээр ойлгогдож байсныг хэрхэн томьёолсон найруулсан тухай Улсын хурлын гишүүн Бадилхан зохицуулах алба гэснэг донорын зохицуулах алба гэж өөрчлөх талаар ажлын хэсгээс асуулт сууж хариулт авлаа. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-2 дахь заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн зарим хэсэг заалтыг гүйцээн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаар өгснөй дагуу ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй санлын томьёолоор санал хураасныг улсын хурлын гишүүдэд дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон улсын хурлын гишүүд донорын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэн батлуулах нэг санал нэгтэй дэмжсэн болон нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналын төвлөлийг хуулийн төслүүдийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусгаснаас гадна хууль зүйн техникийн талаас нь хянан үзэж үг хэллэг найруулгын шинжтэй засвар өөрчлөлийг хийсэн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын төвлөлийг байнгын хорооноос гаргасан танилцуулгын хамт тавханд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ донорын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн эцсийн хувилбар санал хураалгах зарчмын зөрүүтэй саналын төвлөл байнгын хорооноос гаргасан танилцуулгыг хилдсэн хуулийн төслүүдийг баталж өгөхийг тавхнаас үе анхаарал тавьсан байрлаа.